气死那个和尚，他死了，你知道吗？Намайг 9 настай байхад эцэг маань мэрэгдүүдээс бэр болгохаар намайг авч мордсон билээ. Урд нь аав миний ээжийг мэрэгдүүдээс булгаж авсан болохоор энэ удаад эдэнтэй ус журмаар нь сүйд явахаар ам урсан байлаа. Аавтайгаа зүг явахад сайхан байсан. Дайсчаан энд сууж байна. Гэрээр нороод шинэ махнаа шүл уумаар байна. Аха. Эскаватор би хүрээд ирв. Тийм ээ, тийм. Амар мэнд байна уу? Амар. Тэсэн. Нане хуу юу? Тийм. Тэ мор гэрж гоо. Чамаа хин гэдгийг Тэмүүжин. Гэхдээ би түрүүж асуух хэрэгтэй байсан биш үү? чи хэдтэй вэ? 9 настай. Би чамаас их юм байна штэ. Олон дөө юу? Бүтэн 1 жилээр их юм. Чи энд яг ч ирсэн. Танааха дараад гарыг гисэн юм. Бидээс охин гохоор явж байна. Ер нь бол манайхаас л охин годог юм да. Баяртай Тэмүүжнэ. Бац! Чамаа хин гэдгийг Хүртээ. Тэмүүжээ. Би чиний үнэн чиглэлийн намайг гуйж аваач. Сэр байна. Ой, таргада. Осоо. Хоёлоо нэг барилдыг. Тоцоо. Чи намайг дийлэх байна. Гү. Наша. Барилдыг. Хоёлоо нэг барилдыг. Харгуудаа. Муу дорой буурай амттан. ааваа эндээс охиноо шинжилдээ. Юунд? Энэ аймаг доройгоор харагдахгүй байна уу? Юун сайн юм? Энэ тэдний хуудас эндээс охин гудгийг би дуудлаа. Би мэрэгдтэй. Өлөж тогтсон байлаа. Заавал найрамдах хэрэгтэй байна. Би эндээс шинжмээр байна. Чи шинжичгээ сонгохгүй бол тэднийг дург үлжүүлж мэдэн да. Дараа аймгийнхан гомдол гомдчлаг.
Би чамайг сонгож авлаа. Би зөвшөөрч байна. Аваа би сонгочлоо. Ахындан би болгонд ахаа нүгье. Таны хүүчин зөв сонгосон шүү. Тантайг ураг болооч гэн манай эмгэн өнгөрлөдөө Эсгибаатар минь ээ. Хөөхд ер нь өөрөө бэр сонгоно шүү дээ. Өгөө бол дагуулж ирээд явах юм. Тийм биз дээ. Эрхэм дайсаж юм. Тийм ээ, тийм. Та хүүгээрээ ингэ бүр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө хоромлуулчихгүй. Энэ бол цагаан шувууны яс. Үүний гарандаа үлдэх юм бол юу салсан 9 хүсэл биелнэ. Чи надад сайн хатглаарай. Аавын кавганд авахгүй. Битийдэг гэвэл улам өшөрдөг хажуу хөөх шүү. Би тэрийг хараад миний эхнэрийг би шууд таньсан. Ярьж тогсон байдлаа бэр сонгоор ирсэн бөө гэж мэрэгчүүд жимлэх байлгүй. Монголчууд хэжээд мэрэгчүүдээс бэр балаагаа. Ингээд бид гэрийн зүгтлөө. Эхэндээ эцэг минь дуугах орж байсан. Чи зөв юм хийжээ. Эр хүн ихнэрээ өөрөө сонгох ёстой гэж үлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тэс өөр тийш ирмэ гэдгийг би мэдсэнгүй. Сайн мэдгүй шүү. Монголчууд яагаад аянгаас айдаг юм бэ? Аян дуурах нь дээд тэнгэр хилгэж байна. Тэд яаж чаддаг юм? Амралтын газар алчхна гэж үү? Тийш очие. Манай бэлгээ тогтоом уу? За, баярлаа. Наша. За. Баярлаа. Ясгүй. Бууж болохгүй. Жорхой дамсуу. Тэднээсээ харж ондоо байх шиг байна. Мануусын тэдний арга гарч ямар байна вэ? Гэтэл би бол нэг аймгийн ахлагч учраас жан журмыг тэрслэвэл ертөнцийн учраа тонгорж мэднэ.
Чи үгүй вэ? Эсвэл орноос нь буух уу? Дураач. Бити донгос. Чи юу мэдхий? Эди юу хөөгж байгаа юм шүү дээ. Уучлаарай хүү. Одоо чи эцэг хаан болсон. Жавлж өтөрөө. Дэтэмхтэн. Татгач яваа. Өнөөдөр чи өгсөн шүү дээ. Батрын төмж хам болон үсэг лав авна. Угаалолыг гэж бодож гин. Алимли хот гарахгүй. Гараа. Хүүхдээ хатахгүй. Чиний садан төлж танад. Яах. Яс жаншилж ирчиж болохгүйгээр болгоё. Чихэн өсөж байгаа даалдан бачаавыг. Ой. Хүний чанар хүмүүс амтад. Чүкэл байх та таргуутай. Тэр үед нь Хөөмэн. Өндөр зайл.
өвөл ирэхэд би дайснаас сануудах газаргүй бол. Би мөн хүүх тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдангуулаа зорьсон юм. Уулуу явсан зам хол байхад уулзах дайсан ойрхон байлаа. Жамуух. Эркэ үгэн байна. Би өсгөө үгүй тэмүүжин. Чи Монгол хүн үү? Тийм би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи миний ах болооч. Тачор гар бах юм өдөр. Одоо үйл ахтуу болцоолоо. Тийм ээ. Бид нар ахтуу нар болсон. За жомоохоо. Гэхдээ эхлээд харгуутаагаас заавал өшөөгөө аммаар байна. Чи моргүй юм чинь яаж өшөөгөө авах юм? Харагднууд болдог. Хайрлаа. Хамбут төлөө. Чүгэрнэтэй. Балага. Би хаан болох санаагүй байна. Улс амьтныг дуудаач.
Юу нохой. Чамайг хэний хүү гэдгийг бүгдээр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад алах гэдэг юм? Амар тайван унтах гэж. Тэгвэл би чамайг алан та. Би ч дараалан та. Онцлос. Тэмүүжээ. Танах нүүсэн. Хинч мэдгүй. Чи надад сүйтгэвсэн охин дараач. Намайг энэ ч өгөхгүй хөлөөж байгаа гэж хэлээрэй. Энэ сүнгүү. Сайн идүү. Чатлаа идүү. Намайг эртэр энэ хэлсэн байх хэрэгтэй. Явчих. Ямар юм бэ? Шишүүтэй мөн хөөх тэнгэр минь намаагаа тушиж хайл. Алчир би хүчин мөнгөсдөж явна.
Хурдан дээс авчир. Үж яв. Яг өдрөгч. Яг тухнаас нь үнийг гаргасан дийлэхгүй шүү. Эможэ. Би чамайг хүлээж байсан юм аа. Би их хугацааны хаан болно. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар хай юм? Хомхот юрээс тэмээ болчдөг. Би чамайг ална. Чамайг томолж шинэлгэж ална. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамайг хатаж ална. Чи олон хоног жавж өгөн. Би хэлснээр хийн. Нү чи. Цас чи. Аста. Яша. Амьд гардаг юм уу? Өсөнжин бодохгүй. Амьд гардаг юм бол аливаа мартаж чадахгүй юм аа. Уш. Ашаа. Оса. 그래, 우리가 참회 아니야? 내 엄청 참회 갖고 싶고 저분은 배나. 진짜. Би тэмүүжин гэдэг. Би боорцогдөг. Юунд намайг тусаж бай. Би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний морийг унаад яв. Чимээ матгүй бошя. Мөн хөх тэнгэрийн хүчин дор би 9,000 гарсан бизээ. Одоо би өсрөх дайсны өмнөөс
Нүүр тулж өөрийн гэсэн болгоноо буцааж авахд бэлэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүн сүү түүхэн бүртээгээ олж авах хүсэлтэй байлаа. Манаас чамайг буруу хүчгсэн гэж бодж байсан. Би ямд ирсэн. Миний юу гэж ирэх та мэдэж байна. Тийм аа. Авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамайг дагаад явах гэсхий өөрөө мудах байж байгаа. Тэмүүж минь хэмд байсан бэ? Аава, Тэмүүж ингээ би дагаад явна. Болгон дахиад төргөл эдний хурдан зээлүүл юмдас. Хүн ирнэ. Тэмүүж. Ямар сайхан. Зоригт юм байна. Алив. Орхи. Энийг танд. Хүй. За. Алив. Минийх үү? Аха. Та гэрээхээсээ барих юм бай. Маргааш. Чи хараач та. Ах минь хараад ирчихлээ. Гэхдээ ганцаараа биш. Бас нэг гоё сайхан бэргэн тахлаад ирчихлээ да. Чамха шинатад хамс тэр миний. Энд байгаа бүгэн бүр минийх. Чич минийх. Би чимээ явах. Together. Ухагч бодчихноо тэмэж. Чимэний минутаа орж өнгөрсөн шүү андами. Тэмүсэв сэч хүрх. Би чадгүй. Оршрок гэв. Усртроо андами. Бичний ан биш. Бичний го지.
어도시! 뭐? 어시. 보시, 남자. 직원이 문을 주다. 여기가 없어. 남의 고지안에 비단한 주라죠. 그 해보자. 제3발상 지속하고 생활하자고 왔다. 북몽을 참아 못 들어왔어. 옆서 가래. 가. 어시, 어시 오지. 생각 없어. 남아갈 때.俺奴隶吧，都是草原拿来的。多少钱？这个是1吊子，那些嘛是2吊子。那个，这个嘛是5吊子。太贵了，3吊。哎，这个家伙嘛，杀死了我的一个最好的一名卫士啊，真的。不要卖他，不要招来灾祸。一个奴隶能招来什么灾祸？我们有几百个奴隶呢。他是个不能忍受侮辱的武士。你说什么，老家伙？他是奴隶，他到死也是奴隶。我现在就可以处死他。我看见几千个蒙古骑手在毁灭我们的国家，罪过呀！哎，蒙古人，你要毁灭我们的国家吗？我知道怎么处置他，我不会杀死他。派给我们这么个土差事，这帮当官的啊，还扣我们的军饷，派给我们这么个土差事，要不，你干脆给他卖了得了，啊？别跟我开玩笑。
找你呢，看这里。哈哈哈！我为你所受的磨难祈求原谅。我知道，蒙古人不能关在笼子里，他会死的。你会乖，妹妹对。你意志坚强，我是来求你的。今后你们在入侵的时候，不要毁掉我们的寺庙。Seni Harodina, alçığa, Dalhuri, Nadadavati。我们的信仰不允许有杀戮。Manekari，就是呢。寺庙里有智者写的书，你要保护他们。利用是大的快。Çiğderi Mongolı'na bağlandık sarıkaçın deoğutçadı. Temujin'e gelin biri çalladı. En yazıydı o nekne bırtıdır var yıkıcıkil. 在蒙古草原啊，他们到处狼龙抢劫。我们这些商人里边，就那个金耳环，他往那边走。其实他也是个土匪，他什么时候走，谁也不知道；什么时候回来，更是谁也不知道。Зүүч. Босороо явцгаая.
Lama hon ni hoding bicar surti mah. Чинд хэний хүлээж байна уу? Жин хүлээж байна. Манай нэг чод хамаг суул чинжин. Би дахиад ирэхгүй шүү дээ. Тэгвэл одоо биднийг аваа яв. Чам холовой. Би бол хотолдоочин хүн дээ. Чи юугаар нь төлөх үү? Би төлнөө дадлчингүй.当官的啊，还扣我们。这些钱不够， Бид тохиролцсон шүү. 这你也得给他点钱，要不他会告发我的。 Дахиад зоос байхгүй. 看你不像没钱的女人。 Хөөе. Наашир. Амсандаа хүрдэггүй хүмүүс монголчууд дургу.
Шүрэг. 들어는 너는 하는 게 어떻게? Мөнгөн. Би чиний авшин шүү мөнгөн.我原来的那个爸爸呢？ Түүний бүү дурс. Энэ хүн Дандрын аав.